Үйлс 24-р бүлэг. Таван өдрийн дараа тэргүүн тахилч Анания зарим ахлагчд болон Тертул гэвч эмгүүлэгчийн хамтаар ирж Паулын эсрэг сахирагчд гомдол мэдүүлв. Паулыг дуудан ирүүлсний дараа Тертул түүнийг буруутгаж захирагчд хандан ин хэлв. Таны ачаар бид амар амгалан байж таны холч ухаан энэ ард түмэнд их өөрчлөлтийг авчирсанд бид хаан жигсэн бүх талаараа маш талархан хүлээн зөвшөөрдөг шүү. Эрхэм хүндэт Филик минь. Гэвч таныг челээхийг үл хүсэж бидний төр саатан сонсхийг танаас хичээнгүйлэн гуй. Энэ хүн дэлхий даяар бүх ивдээчүүдийн дунд жинхэнэ тахал адил үймэн дэгдээгч бөгөөд назарын бүлэглэлийн толгойлогч болохыг бид олж мэдсэн. Сүмийг буцарлах оролдлого хийхэд нь бид түүнийг барьвчилсан. Бид түүнийг өөрсдийнхөө хуулийн дагуу шүүхийг хүссэн юм. Гэтэл мянгатын даргалуусий дайрын ирж түүнийг бидний гараас хүчээр булаан авч түүнийг буруутгагчдыг таны өмнө оч гэж тушаасан. Та өөрөө энэ бүхний талаар түүнийг шалгаж үзээд бид түүнийг юугаар буруутгаж байгааг мэдэж чадна. Гэхдээ ивдээчүүд та үнэхээр тийм шүү. Химэн тэрхүү буруутгалд хушуу нэмрэлцгээв. Захирагч Паулыг яригэж зогсонд тэр та олон жилийн турш энэ ард түмнийг шүүж байгааг би мэднэ. Тиймээс би урам зоригтойгоор өөрийгөө өмгөх болно. Би Иерусалимд мөргөхөр ирснээс хойш 12-оос илүү хоног болоогүйг та мэдэж чадна. Энэ хүмүүс намайг сүмдч, синагогтч, мөн хотодч хэн нэгэнтэй маргалдан эсвэл үймэн гаргаж байсныг юр олж хараагүй. Намайг юугаар буруутгаж байгаагаач тэд танд нотолж чадахгүй байна. Харин үнэндээ эдгээр хүмүүсийн бүлэглэл гэж нэрлээд байгаа тэр замын дагуу би эцэг өвгдийнхөө бурханд үйлчлэдэг нь үнэн бөгөөд хууль болон иш үзүүлэгчдийн бичсэн бүгдэд итгэдэгэ хүлээн зөвшөөрнө. Тэдний найддгийн адилаар зөвхт ба хилэнцэд хүмүүсийн хэн хинэн амьлна гэдэгт би ч бурханд найддаг. Иймээс би бурхан ба хүмүүсийн өмнө хүний мөсөөр гэм зэмгүй байхыг үргэлж хичээдэг билээ. Хэдэн жилийн дараа буюу одоо би өөрийн ард түмэнд өглөг авчран мөн өргөл өргөх зоригтой ирэв. Ямар ч хэл ам үймэн самунгүйгээр намайг сүм дотор цэвэрсэнийг тэд олж мэдсэн юм. Харин Аазаас ирсэн хідэн ивдээчүүд тэнд байсан. Хэрэв үнэхээр миний эсрэг зүйл тэдэнд байгаа бол энд таны өмнө тэд ирж намайг буруутгах ёстой байсан. Эсвэл намайг зөвлөлийн өмнө зогсож байхад надаас ямар гэмт хэрэг илрүүлснэ тэд өөрсдөө хэлгэлдэв. Би тэдний дунд байхдаа үхэгсдийн амьлалтын төлөө өнөөдөр би та нарын өмнө шүүгдэж байна гэж хашгирснаас өөр зүйлийг хэлээгүй. Гэв. Харин энэ замын талаар илүү мэдлэгтэй Фелик хэгийг хойшлуулж мянгатын даргалуусыг ирэхээр би та нарын хэргийг шийднэ гэд зуутын даргад түүнийг харгалзагчийн дор байлга. Гэхдээ чөлөөтэй байлгаж ойр дотных нь хүмүүсээс түүнд туслах гэвэл бүү саад хий. Химэн тушав.
Гэвч хэдэн өдрийн дараа Фелик өөрийн эхнэр Юда эмэгтэй Друзилтэйгээ хамт хурч ирээд Павлыг дуудуулад Христ Есүст итгэх итгэлийн тухай ярихыг нь сонсов. Зөвд байдал, бие захирах болон хожмын шүүлтийн тухай Паул ярьсанд Фелик айж. Одоохондоо явж бай. Завтай үедээ би чамайг дуудна. Гэжээ. Тэр Павлыг өөрт нь мөнгө өгөх байхаа химээн найдсан тул түүнийг ойр ойрхон дуудан ирүүлж ярилцдаг байжээ. Гэвч 2 жил өнгөрч Фелик Парк Фестер солигдож Иудэчүүдэд тал олохыг хүссэн Фелик Паулыг хорьсон чигээр үлдээ.